Сайн бацгаана уу? Математикийн физикийн хичээлүүдийн түгээмэл хэрэглэгддэг нэр томьёо нийл авлагыг бичиг баримт боловсруулах технологиор боловсруулж сурцгаая. Алива баримт бичиг эмх цэгцтэй боловсруулалт хэлбэржүүлэлт хийж чаддаг байх нь мэдээлэл боловсруулах чадрын үндэс болно. Лавлах номонд гарчгийг автоматар үсгэх, нүүр хутас хийх, хуудас нь хөл толгоо мэдээлэл оруулах ашигласан материал нэр томьёоны зүйлд тайлбар хийх хэрэгтэй санцгаагаараа. Эдгээрийг хэрхэн хийх вэ? Баримтын гарчиг автоматар үсгэх. Яаж үсгэх талаар ярилцъя. Эхлээд бичиг баримт боловсруулах програм нэгцгээ. Шин баримт хуудсыг нэгээд утасны тохиргоог A4 хэмжээтэй сонгож авъя. Автоматар лавлахын гарчиг үсгэх. Өнөөдөр ямар физикийн хичээлээр гарчиг үсгэж үзье. Физикийн хичээлийн лавлахын гарчиг үсгэж үзье. За лавлах номны гарчгийг бүцгийг тодорхойлж дараах байдлаар бичиж оруулдаг. Оруулсан бичвэрээ хэлбэржүүлнэ. Үсгийн фонт болно. Үсгийн шрифтийг тохируулна. Гарчийн бүлэг сэдвийг идэвхжүүлж хөөм зэсний стайлс хэрэгслийн энэ цаавыг сонгоно. Тэд гарчгийг идэвхжүүлж дараах загварыг сонгоод дэд гарчиг болохыг нь тодорхойлж хэрэгтэй. За энэ миний ийм бүтцтэй байна гэж гаргасан загвар байгаа. Одоо бэлэн загвар ашиглан номын хуудасны дугаарыг тавь. За гарчгийн нүртэлд курсор авч таад командас өөрийн хэлбэрээ сонгоно. За энэ нь бол хуудасны дугаар энэ загвар орсон гэсэн юм аа. Хэсгийг идэвхжүүлж гарчиг гэдэг баримтаар солио. Бидний боловсруулсан физикийн хичээлийн лавлах маань нэг л одоохондоо нэг л хуудас байгаа учраас хуудасны дугаар маань 1-1 дугаартай байгаа. За ингээд баримтын гарчгийг автоматар үсгэж сурлаа. За одоо дэд бүлэг сэдв гарангууд
гэд бүлэгсэд юм маань гарч ирэх хэрэгтэй байнамаа. За түүний дараа лавлах мөн бэлтгэхэд зайлшгүй хэрэгцээтэй шаардлагатай зүйлийн нэг бол баримтанд хөл толгоо оруулах хэсэг байнамаа. Баримтанд хөл толгоо оруулахдаа толгооны өвдлийг баримтын толгооны өвдлийг оруулъя. За өвдөл оруулахдаа командын төсөлмжтэйгээр гарч ирсэн хэрэгслээс өөртөө сонирхолтой хэлбэрээ сонгож аваад хэсгийг сонгож толгоо хэсгийн бичвэрийг оруулж өгнө. За бид нар толгоо бичвэрийг оруулчлаа. Одоо хөлөнд нь бичвэр оруулъя. За мөн адилхан зэрсний энэ хит командын төсөлмжтэйгээр гарч ирсэн загвараас өөртөө таалагдсан загвараа оруулна. За би энэ дээр физикийн хичээлийн лавлах гэвчих. Бүгдэл оруулъя бичвэрийг, бүгдлийг солиё. За гэсэн баримтын бичвэрийг оруулж солилоо. За тэгвэл манай бидний боловсруулсан PC хичээлийн гарын авлагын маань гарч ирнэ. Автоматар үслээ. Мөн толгоо мэдээлэл үслээ. Хөлний мэдээлэл энэ үссэн байнамаа. За дараагийнх нь математик, физик, хими хичээл. Хичээлийн гарын авлага бол лавлах бие даалтыг хийж яхад тусгай тэмдэгт томьёо оруулах шаардлагатай байдаг. Тэгэхээр одоо хэдүүлээ баримтанд тусгай тэмдэгт хэрхэн оруулдаг талаар ярилцъя. Тусгай тэмдэгтийг командын төсөлмжтэйгээр оруулдаг. За үртэй хэмжих гэж байгаа учраас тойргийн үртэй хэдүүлээ хэмжий. Тойргийн үртэй хэмждэг томьёо бичээ. За тойргийн үртэй хэмжихээрээ бид нар тойргийн үрт чинь 2π хэлээдэг тийм. L тэнцүү тойргийн үртэйг L-ээр тэмдэглэдэг. Бид оруулах чинь. За одоо нэг би тэнцүүгийн тэмдэг эндээс олъё. Тэнцүүгийн тэмдэг. За энд тэнцүүгийн тэмдэг гарах бол гараас тэнцүүгийн тэмдэг оруулах боломжтой тийм ээ. Хоёрыг үржүүлэх гэдгийг чи. Би тоо харагдахгүй байгаа бол би тоого өөр байдлаар оруулж болно. За үржүүлэх нь R. За ингэж тойргийн үртэйг олж болно. За бид нар бичвэр оруулсан учраас бичвэрийг мөн хэлбэрийг нь тодорхойлж олно. Хэлбэрийг тодорхойлж олно. Хэлбэр маань ариал хэлбэртэй бий болгоч. Ариал хэлбэртэй налгай бичгтэй болгож болно. Алуулаад үсгний өндөр 12 болгоч. За бэнд үртийг тойргийн үртийг хэмждэг амьвчлээ. За энд бол тусгай тэмдэгтүүд урсан учраас энэ жишээ болж таарсан баха. Математик физикийн хичээлээр лавлах хийж байгаа явцад
томьёо машиг математикийн томьёо машиг оруулах шаардлагатай байдаг. За дараагийн томьёо болох уртгалын томьёо хэдүүлээ оруулж үзье. За энэ хугацаа За одоо томьёог оруулахдаа ямар хэрэгсэл ашиглах талаар ярилцъя. Сэрцэсний table equation командыг сонгоно. Энэ нь бол бид нарын гарт дид зис гарч ирж байгаа. Энэ зисээр бид нар яг математикийн томьёол буюу томьёо бичдэг ашиглагддаг хэрэгслүүд гарч ирж байгаа маа. Энэ талбар дээр томьёог оруулж өгдөг. Дээр хэрэгслээ сонголтоо хийж томьёог оруулж өгнө. За би уртгалыг томьёог үгээр илэрхийлье. За үсгийн хэлбэрээ За тэнцвэрийн хэлбэрээ тавья. За би өөрчлөлтийг хурд өөрчлөгдсөн хугацаанд нь харьцуулсан хэрэгцээ бид нар уртгал гэдэг байна тийм. За илэрхийлээ. Одоо томьёогоор илэрхийлж үзье. Уртгалын томьёо. За сэрцэсний equation сонгосон тийм ээ. За уртгалын аас хэвлэлдэг. Тэгэхээр уртны өөрчлөлт тийг хуцаанд харьцуул. Эцсийн хугацаа урд эхний ихний хурд өөрчлөгдсөн хуцаа тэмсгэр тэмдэглэе. За гэж томьёог оруулж болно. Мөн томьёог гээд чирээд бас байршуулах боломж бас байгаа. За нэгээрээ бид нар физикийн томьёог ингэж оруулж болт юм байна. За одоо математикийн томьёог оруулах боломжтой юу? Архимедес бүрэлдэхүүн ерөнхий гишүүний томьёог оруулж би танарт харуулъя. Мэт прогресси ерхий гүшүүний томьёо. За энэ төгсөл маань байгаа. За нэгдүгээр гүшүүн дээр гүшүүн. Сэтгэлийн гүшүүнээс нэгийг асаад тест тусгаад тэмдэг тавна. За ингэж математикийн томьёог оруулж болох юм аа. За бас дахин нэг томьёо оруулъя. Математикийн томьёоноос квадрат тэгштгэлийн шийд олох томьёог танарт оруулж харуулъя. За нэг нь физикийн хичээлд хэрэгэлдэг байгаа тийм ээ энэ томьёог. Квадрат тэгштгэл квадрат тэгштгэлийн шийд болох томьёо.
За гих мэтлэн томьёонуудыг оруулж болно. Мөн томьёо оруулсан томьёонд бичвэрээ, томьёоны бичвэрээ, фонт хэлбэржүүлэлтийг хийж бас болно. За гэж тэмдэгт болно. Математик томьёог лавлахын хуудсанд оруулж болох юм аа. За. Дараагийн асуудал. Томьёоны лавлах болон лавлах номонд баримтын зүйлт тайлбар хэрхэн хийх талаар ярилцъя. Энэ бол гол чухал байдаг. Томьёонд бол ямар материалаас ямар нэр томьёо оруулсныг зүйлт хийж зүйлтний тайлбар өгч шаардлагатай байдаг. За би PC-ийн хичээлийн лавлаханд бичиж байгаа учраас PC-гч агуу PC-гч төлөвлөлсөн. Сак. За үнийг хэлээ. За энэ бичвэр оруулах учраас би бичвэрээ бас хэлбэржүүлэн тийм ээ. Бичвэр оруулж болно тийм ээ. Бичвэрээ хэлбэржүүлнэ. За бичвэрээ хэлбэржүүлчихье. За энэ бичвэрээ зүйлт хийхдээ бичвэрээ өтгчүүлнэ. Бичвэр хийх хэрэгсэл маань энэ хэдэн хэрэгсэл байдаг. Энэ ихнийхэг нь зүйлтний зүйлт тавина, зүйлтний тайлбарыг бүх баримтны эцэст тайлбар нь гардаг бол энэ хэрэгсэл нь энэ команд нь тухайн зүйлтний доор тайлбар бичигддэгээр онцлог юм аа. За тайлбарын бичгтээ ишлэл тоогоор үсгээр тусгай тэмдэгтээр тэмдэглэж болдог ишлэлийг зүйлтийг нь зүйлтийн тайлбарыг нь бичиж болно. За тайлбарын онцлог юм ишлэл зүйлтийн онцлог нь юм бэ гэхлээр зүйлтийг тайлбарт нэмэлт мэдээлэл хийхэд ашигладаг. Зүйлт нь автоматар дугаарлагддаг. Зүйлтийг устгаж зөөж нэг боломжтой. Бичвэрт зүйлт буруу дугаарлагдсан тохиолдолд баримтын мөрийг засварлаж болно. Зүйлтийн нэмэлт тайлбар шаардлагатай шинжилх ухааны нэр томьёонд ихэвчлэн ашигладаг. За ингээд сак нутны талаар тайлбар хий. Энд нэг гэдэг дугаар гарсан байгаа. Зүйлтэнд маань нэг гэдэг дугаар гарсан байгаа. Энэ нэг гэдэг дугаар маань энд бичигдсэн байна. За ингээд зүйлтийн тайлбарыг бичье. За ингэж зүйлтний тайлбарыг өгч байгаа. Зүйлтний тайлбарыг зүйлтийг нь бичсэн. Зүйлтний тайлбарыг нь ингэж бичсэн байгаа. За зүйлтийг хэрхэн бичих талаар дахиад тайлбар хий. За зүйлтийг ингэж сонгонгууд тайлбар маань хажуу талд нь гараад ирж. Эцэгч активч байна гэдэг нэмэлт тайлбар маань гараад ирж байгаа маа зүйлтний. За бид нарын хийсэн лавлах номоо хадгалъя. Ачаад болох үлээ. Та нар өөрөө мэднэ. За. За би документ дээр лавлах гэдэг нэртэйгээр хадгалчихъя. За лавлах нэртэйгээр хадгалчихъя. За баримтыг боловсруулахад томьёоны лавлах хийхэд
нүүр гэж юм чухал байдаг. А баримтын нүүр хуудсыг яаж хийхлээ тэр талаар ярилцъя. Баримтыг нүүр хуудс хийх хоёр арга байдаг. Нэгдүгээрх нь болохоор баримтыг боловсруулж байгаа боловсруулагч маань хэрэглэгч маань өөрөө загварын зохиогоод нүүр хуудс хийж болно. Мөн бичвэр болон бичиг баримт боловсруулах програм дээр нүүр хуудс хийх бэлэн загвартай хэрэгсэл байдаг. Тэр хэрэгслийг ашиглаж болно. За нэгдүгээрт нь өөрсдөө бэлэн загварыг зохио шин хуудс нэгэд хуудсныхаа хэмжээг хуудсныхаа тохиргоо хий. Хуудсны тохиргоо хэмжээ нь A4 хэвтэй байдалтай цаасаа сонгочий. А2 баг нь болгочий. Яагад гэвэл миний хийж байгаа пицгийн лавлах маань A3 A5 хэмжээтэй. A5 хэмжээтэй жижигхэн болж байгаа учраас A5 хэмжээтэй жижигхэн болж байгаа учраас би 2 багт бооччий. За миний нүүр хуудс маань 2 дугаар багт дээр гарчрах байгаа. 2 дугаар багт дээр гарчрах байгаа. За ингээд 2 дугаар багнаас очиж. За нүүр хуудсны эхэнд нь ямар сургуулийг бичээд голлуул. Ямар сургууль юм бэ гэдгийг бичээд голлуул. За тэгэхдээ мөн бас нөх хэлбэржүүлэх фондоо сонгоно. Фондоо сонгоно. Фондоо сонгоно. За манай сургуульд маршал хэмжээд сэнтер үний нэгдүгээр сургуулаагаа. За бичвэрээ би биччихлээ. Одоо бичвэрээ голлуулах ёстой. За голлуулчлаа. Бичвэрээ утасныхаа гол байрлал болцсон. За дараа нь загвар нүүр хуудсын шинэ загварыг зохиож байгаа хувцас. Энэ загварт бол хийсэн лавлах номынхаа физикийн лавлах номынхаа сэдвийг нь бичиж өгсөдөө сэдэв бичиж өгсөдөө. За сэдэв за бичсэн мөн бичвэрийгэ хэлбэржүүлээрэй. Ямар хэлбэртэй болох вэ? Та нар өөрсдөө сонгож болно. За, дараа нь зохиос боловсруулсан гүйцэтгэсэн хүний бие талт гарын авлага учраас боловсруулсан гүйцэтгэсэн хүний нэр байх ёстой. За нүр хуудсны хамгийн сүүлд нь хаана хизээ хийснийг бичиж өгнө. Бичээд голлуулах хэрэгтэйгаа. За мөн бичвэр учраас хэлбэржүүлээд байрлуулъя. За энэ нүр хуудсыгаа гомсог болгохын тулд энд тэнцэн жижиг зураг оруулж өгч болно. За би гоёмсог болгохын тулд энд Word арт ашиглана. Лавлах номыг бичвэрэн зургийг оруулъя. За бичвэрэн зургийг би энэ дээр тавина. За бичвэрэн Word арт-ын бичвэрэн зургийгаа бичвэрэн зургаа бид нар бол өнгийн солиод нэг хэлбэрийн солиод хэлбэржүүлэх боломж бас байгаа гэж. За. За одоо миний нүр хуудсын хэлбэртэ харагдчихаа. Энэ нүр хуудсаа би хүрээ өсгмээр байна. Хүрээ өсгий. За, сэдвээ голлуулчий. Гүйцэтгэсэн сургуучийнхаа нэрийг бас голлуулчий. Голлуулчий. За, одоо энэ нүр хуудсандаа хүрээ өсгий. Яаж хүрээ өсөх вэ гэж байгаа. Янз янзын хүрээ өсөх аргууд байдаг. За, тэрнээс хамгийн хэлбэр
энгийн аргыг танарт хэлье. Инсертсэн. Эхслийг аваад хуудсныхаа хүрээний хэмжээнд ингээд хүрээлээд өчнө. Хуудсныхаа. За. Ичиг тоорондоо цайтай байвал зүгээр. За ингэхээр нөө бичсэн бичвэр маань алга болчихж байгаа. Энэ бичвэр бичвэрээ яаж гаргаж ирэх вэ гэхлээр. Зэсний команд нүслэмжтэйгээр цаана бичсэн бичвэрээ гаргаж ирнэ. За миний өөрөө зохиомжилж хийсэн нүүр хуудас маань энгийн ийм хэлбэртэй байна. Та нар өөрсдөө хийж байгаа томьёоныл авлаханда болвол янз янзын гоё загвараар зохион бүтээгээрэй. За өөрийнхөө хийсэн зохиосон нүүр хуудсаа хадгалъя. За би нэг документ дотор нүүр хуудас гэж бичичихье. А. Үлчээ. За нүүрхэн ус гэдэг өөр усны арга байна гэж би танарт хэлсэн. За ямар арга байна вэ гэхлээр инсертсний энэ командын нүслэмжтэйгээр гарч ирсэн цонхноос бид нар өөртөө ашигтай хэрэгтэй сонирхолтойг нь сонгож бас болно. За би энэ загварыг сонгоё. За энэ загвар дээр эхнийх дээр нь бол би танд аа таа хүмжээтэй. Тэгээд та нар бол А4 хүмжээтэй бас хийж болно тийм ээ. За энэ бэлэн загвар ашиглахад ашигтай тал нь бол зөвхөн бичвэрийг л өөрчлөхөд хангалттай, бус зүйл нь бэлэн байдаг. За энэ дээр бол зохиосон үгтэй энд бол ямар сургууль гэдгээ цааш өгч болох юм байна тийм ээ. Цаангыг оруулсан бичвэрээ бас бид нар өөрсдөө тааруулаад мөн хэлбэржүүлж болно. Шрифтийн сонгоод фонтын сонгоод за монголлуулж болно. За ийм хоёр төрлийн бэлэн загвар ашигласан нүрүүдээс шинээр зохиосон нүр хуудсыг хэлээ. За энэ хуучин хэлбэрийн нүр хуудсыг мөн энэ хэлбрээс өөр хэлбрээр хийе гэвэл устгах болно. Яаж устгах болох вэ гэхлээр энийхээ арын суман дээр нь дарангууд энд устгах гэдэг команд байгаа. Устгах гэдэг командыг дарснаар бид нэрийнхээ нүр хуудс бэлэн загвар ашигласан нүр хуудс маань устгах боломжтой байгаамаа. За. За ийм хоёр төрлийн нүүр хуудс лавлах мөн хийхдээ ашигладаг хоёр төрлийн нүүр хуудс хийх аргыг сурлаа. За мөн лавлах номонд томьёо хэрхэн оруулах талаар үзлээ. Мөн зүйлт түүний тайлбарыг хэрхэн бичих талаар судалсан. Автоматар дисдугаарыг гарт номын гарчгийг хэрхэн хийх талаар судаллаа. Номны болонд баримтны толгоо хөлийн мэдээллийг хэрхэн оруулах талаар энэ хичээлээр судлаа. Хичээл оролцсон та бүхэнд баярлалаа. Дагаад өөрсдөө нэг нэг томьёоныл авлах хийгээрэй.